Сонгоархын дүүргийн нутаг дэвсгэр Баян хошуу орчим энэ сарын 5-ны өдрийн 22 цагт бүгд найрамдах хятад ард улсын дөрвөн иргэн зорчиж явсан машиныг тус дүүргийн замын цагдаагийн дасгийн зохицуулагч А зогсоож шалгажээ. Ингээд жолооч 121%-ийн согтолтой байгаа нь тогтоогдсон байна. Зохицуулагч машиныг журамлах гэтэл жолооч Жэгийн ихнэр эсэргүүцэж түүнтэй зурлалцсны улмаас хантаас нурагдаж станцад эвдрэл гарсан гэж замын цагдаагийн газраас мэдээлж байна. Энэ тохиолдолд түүнийг эрилжүүлэх эргэцүү үндэслэл байхгүй гэлээ. За яг тэр өдрөө ямар арга хэмжээ авах байсан бэл манай цагдаагийн альфакс бол яг л намжиг манд ажилласан баг. Одоо ингээд ээж аав нь ээж тэр эхнэр бол одоо согтуу хүн нь бол хажууд нь ээж тийм ээ. Тэгэхээр ээж эхнэр нь одоо ингээд манай цагдаатай зурлаа бити ингээд журамлаач яа бити ингээд бид нар ингээд яа гэсэн юм өөрсдийнхөө шаардлагыг тавихаар нь одоо цагдаагийн цонгоныхан дүгүй цагдаагийн хувьд дугаар хилцгийг дуудаж одоо өөр ээж мөхний дуудаж тийм ээ. Хөдөлгөж өгсөн баг. Манад цагаатчлын журмаар амьдарч байгаа Жэгийн машин одоо журмын хашаанд харин өөрөө болон хамт явсан хүн нь хэв журам хамгаалах олон нийтийн байцаагчийг эсэргүүцсэн тул эрүүгийн хуулийн 231-ээр шалгагдаж байна. Тэгвэл түүнийг цагдаагийн 30 гаруй өндөр албан тушаалтнууд хаацаалсан гэх асуудалд цагдаагийн ерөнхий газар дараах хариултыг өглөө. Цагдаагийн хилцээс хэрэг шалгаж байгаа мөрдөн байцаагч болон олон хүмүүст албан шалгалт явуулахд ийм зүйл тогтоогдог уу гэж хэлбээсээр танилцуулсан баг. Одоо энэ маань бол тухайн хүмүүсийн бол зүштийн ямар нэгэн байдлаар ингээд зүүр өнгөрөөсөн байхгүй. Энэ маань бол лүү одоо хөндрөх нөхцөл байдалтай байгаа. Цагдаагийн албан хаагчийн одоо өөрөө шинж бол цагдаагийн албан хаагчийн талдсан гэдэг үсээр эрүүгээр саналтай явж байгаа. Уг зүйл ангид хөдөлмөрийн усны доод хэмжээг 80-100 дахин нэмэгдүүлсэнтэй тэнцэх хэмжээний төгөөргөөр торгох, албатан ажил хийлгэх 3-6 сар хүртэл хугацаагаар баривчлах, за эсвэл 2 жил хүртэл хугацаагаар хорих ял шийтгэн гэж заажээ. Онгарсаар энэ төрлийн 80 гаруй тохиолдол бүртгэгдэж байгаа юм байна.